Сайн мэцэн өрхмөсгчтэй тавхиндээ оройн мэнд дэвшүүлье. Эрдэнэ телевизийн 5 гарагийн оройн мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхнийхээ мэдээ танилцуулъя. Эрдэнэ төлөвлөрийн цахилгаан эрчим хүч уур ус дулааны хэрэглээний 2017 оны эхний улирлын дүн мэдээлэл гарсан байна. 3 тарифт тоолоорыг ашигласнаар цахилгаан эрчим хүчний хэмнэлт гаргаан ажиллаж байгаа талаар мэргэжлийн хүн мэдээллээ. 3 тарифт тоолоор нь өглөө 6 цагаас орой 17 цаг хүртэл өндөр үнэтэй, 17 цагаас 22 цаг хүртэл төвийн эрчим хүчний системийн оргил ачааллын үе байдаг. Харин 22 цагаас өглөө 6 цаг хүртэл хамгийн хямд үнэтэй эрчим хүчийг хэрэглэдэг. Иймээс Эрдэнэ төлөвлөрийн хувьд хамгийн хямд үнэтэй үеэр нь баяжуулах фабрикийн термүүдийн засвар үйлчилгээг зохион байгуулж, механик технологиудын ажлын уялдаа холбоог зохицуулан ажилласны үр дүнд цахилгаан эрчим хүчний хэмнэлт гарган ажиллаж байна. 2016 оны үйлдвэрлэлийн эхний цахилгаан эрчим хүч уур ус дулааны хэрэглэгээ 17 оны эхний улирлын хэрэглгээтэй харьцуулахад бол 2017 оны эхний улирлын цэвэр цахилгаан эрчим хүчний хэрэглээн дээр бол жоох нэмэгдсэн байгаа. За энэ нь бол нэг сая 487 сая киловатт-цагийн цахилгаан эрчим хүчийг бид нар илүү хэрэглэсэн байна гэсэн 16 оны эхний сартай 17 оны эхний улирлыг харьцуулахад тийм ээ. За энийг бол бид нар энэ цахилгаан эрчим хүчний хэрэглгээнд дээр голчилж ярил л да. Бид нар бол энэ цахилгаан эрчим хүчний хэрэглгээнд бол манай үйлдвэр өөрөө тасралтгүй ажиллагаатай ийм үйлдвэр. Тэр энд бол бид нар 90 оноос хойш 3 тарифтай тоолоорыг үйлдвэрлэлд ашигласан байгаа. Энэний үр дүнгээр бол яг мөнгөн дүнгийн бодит хэмнэлт гарч байгаа. За энэ дээр бол бид нар энэ бүтээгдэхүүний өөрийн өртөг тооцдог цехүүдэд өгдөг байна. За энэ нь бол манай хөдрийн ил уурхай, баяжуулах фабрик, дулаан цахилгааны төв, эрчим хүчний цех. За тэгэхээр энэ бүх энэ худалдааны тоолооруудыг ашиглалт хэмжилт туршилтыг хийдэг энэ цехүүд цахилгаан цех гэх мэт ийм газрууд ингэж хуваарлдаг байна. За ирэмзээ байж гэн бас бид нар механик цех литейний цехээр нь бас хувааж ингэж олгодог. Эрдэнэ төлөвлөрийн баяжуулах фабрик ил уурхай эрчим хүчний цехийн баригадын ахлагч мастерууд ээлжийн дарга нарын хөтөлбөрийн зохион байгуулалтын үр дүнд цахилгаан эрчим хүчний хэмнэлт гаргасан тайлан мэдээллийг Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий эрчим зүйн хэлтэс нэгтгэн сар бүр хэмжилтийн ажилтдаг байна. 2017 оны эхний улиралд 857 сая 363 мянган төгрөгийн цахилгаан эрчим хүчний хэмнэлт гарган ажилласан байна. 2012 онд батлагдсан журмын дагуу цахилгаан эрчим хүчний хэмнэлт гарган ажилласан цех нэгжийн ажилчдыг тодорхой хувиар буюу 6.5% шагнаж урамшуулдаг. Цахилгаан эрчим хүчний хэмнэлт гаргахад амжилттай ажилласан ажилчид туршаалын дагуу урамшуулал олгогдох юм байна. Аймгийн засаг даргын 5 газрын харьяа хэлтэс газрууд 7 хоногийн эхэнд хийсэн ажлаа тайлагнаж дараагийн ажлуудаа төлөвлөдөг. Засаг даргын шуурга зөвлөгөөнөөс дараах мэдээллийг бэлтгэсэн байна. Засаг даргын шуурга хуралдаанаар нийгмийн даатгалын хэлтэс мэдээлэл хийсэн. Нийгмийн даатгалын 5 сангаас тэтгэвэр тэтгэмж төлбөр эмнэлгийн тусламжийн зарлын санхүүжилтэнд 18.7 тэрбум төгрөг зарцуулсан нь өмнөх онтой харьцуулахад 2.2%-аар өссөн үзүүлэлт гарчээ. За жилээс жил нийгмийн даатгалын сангаас гарч байгаа зардал нэмэгдэж байгааг эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтсийн дарга мэдээллээ. За мөн сүүлийн 3 сар нийгмийн даатгалын үйлчилгээний цахим машин зогссон байна. Тэгвэл тус цахим машинаас авч байсан 4 төрлийн давлгаа тодорхойлолтыг иргэд даатгуулагч, аж ахуй нэгж ажил олгогч нар төрийн үйлчилгээний түүц машинаас авах боломж бүрдсэн байна. Баян өндөр суммаас газрыг иргэдэд хэрхэн олгох талаар 5 удаагийн хилэлцүүлэг хийснээр иргэд уламжлалт аргаар газар олголтыг зохион байгуулсан зөв гэсэн шийдвэрийг гаргажээ. Газар олголтыг эхлэхээс өмнө зөвшөөрөлгүй баригдсан айлуудын хашааг буулгах ажлыг зохион байгуулах юм байна. 2012 онд өргөдлөө өгсөн 700-аас 1000 иргэний 300 иргэний нэрсийг ил тод иргэдэд бол гаргаж тавьсан байгаа. Энэ 300 иргэнээс гадна бас 12 оноос хойш өмнө нь өгсөн 5387 өргөдөл байгаа. 12 онд анх шинжилж өргөдлийг авсан учраас тэр олголтоор явагдаад байгаа гэдгийг бас иргэд сайн ойлгох хэрэгтэй. 12 оны өргөдлүүд энэ жил олгоход өмнөх 2000 оны 2003 оны өргөдөлтөд хүмүүс орж ирвэл дундуур нь энэ хүмүүсийн асуудлыг бас шийдвэрлэнэ гэдгийг бас энд хэлмээр байна. Мөн шуурхай хуралдаанаар аймгийн засаг дарга, ил задгаа худалдааг зэгслэх, эмх зэгс бий болгох болон хуулиа хэрэгжүүлэх хотын өнгө үзэмжинд сөргөөр нөлөөлж байгаа дотоод баригдсан барилгын ажлуудыг гүйцээж эко хорооллын гэрээний дүгнэлт цаашид хэрхэн явагдах талаар үүрэг даалгаврыг холбогдох хэлтсэд үүрэг болголоо. Эрдэнэ төлөвлөрийн сэлэг амралтын баазын 2017 оны зуны цуслангийн бэлтгэл ажлыг хангах ажлын хэсэг томилгод ажиллаж байна. Ажлын хэсэг сэлэг амралтын баазын өнөөгийн ажил байдалтай газар дээр танилцаад ирсэн байна.
Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирлын 2017 оны 4-р сарын 19-ний өдрийн А225 тоот тушаалын дагуу Цэлэн амралтын баазын 2017 оны зуны цуслангийн үйл ажиллагааг эхлүүлэх бэлтгэл хангах ажлын хэсэг байгуулагдан ажиллаж байна. Эрдэнэ төлөвлөрийн тэргуундэд захирлаар ахлуулсан ажлын хэсгийнхэн Цэлэн амралтын баазын үйл ажиллагаатай танилцсан 20 төрлийн ажил хийхээр болжээ. Өнөөдрийн байдлаар эдгээр ажлуудын зураг төслийг гаргах ажил хийгдэж байна. Зураг төсөл батлагдсны дараа барилга засварын эрхцээ компани засвар үйлчилгээний ажлуудыг хийхээр төлөвлөжээ. Цуслангийн цайны газар байгаа. Тэр бол нэлээд засвартай, нэлээд бас нөгөө өвлийн нөхцөл зогсчдөг болохоор хавар эргээд ажиллахаар нэлээд бас засвар орох шаардлага гардаг. Тэгээ энэ жил цуслангийн бас хүүхдийн тоон нэмэгдэж байгаатай холбоотойгоор хүүхдийн цуслангийнхаа цайны газрыг өргөтгөх бас тийм ажил гарч байгаа. Тэр нь болохоор хуучин цааталтаа цайны газар байсан хэсгээ цааш нь өргөтгөхөд нэг ангаар байдаг шүү дээ. Тэрийг нэмж засварлаад өргөтгөж байгаа нэлээд том ажил бий. Тэгээ цайны газрынх нь засвар бас нэлээд ажилтай байгаа. Тэгээ цэцлэнгийн хүүхдүүд амардаг 3 дугаар дөрвөн ширээний ажил яг жил болгон хийгдэх болохоор тэнд бол харьцангуй засвар гайгүй. 2 дугаар дөрвөн ширээн дээр бас хэсэгчээс өрөөнүүдийн засвар нэлээд байгаа. Нойлын өрөөнүүдийн засвар бол тэр чигээрээ орно. Ийм байдалтай гадна тогтчлтын ажлууд бас хийгдэнэ. Хүүхдийн тоглоомын талбай, будаг шунх сакс, боловлын талбай, будалт энэ төргээд нэлээд ажлууд хийгдэнэ. Цэлэн амралтын баазын зуны клубт эвдэрсэн сандал сэргээн засварлах, тайзны арын хан, шал будах, хаяавч болон гадна ханы шорон хэсэгтээ харьцаж байгаа хэсэгт ус тусгаарлалт хийх, дээврийн ус зайлуулах, хоолой суваг шуудууд татах зэрэг ажлуудыг хийх юм а. Түүнчлэн ажлын хэсгийнхэн газар дээр танилцсны дагуу амрагчдын байрны цахилгааны монтажийг нэг бүрчлэн шалгаж, дүгнэлт гаргуулan засвар шинжилэлт хийх шийдэлд хүрчээ. Хүүхдийн цуслангийн үйл ажиллагаа эхлэхэд сар гаруй хугацаа үлдсэн байна. Энэ хугацаанд зуны цуслангийн үйл ажиллагаанд шаардлагатай гэсэн төлөвлөсөн ажлуудыг хийж гүйцэтгэн бэлэн болгохоор төлөвлөжээ. Дараагийн мэдээ. Соёл урлагийн залуу манлайлагч хөтөлбөрийн оролцогчдод урлагаар аялцгаая. Соёл урлагийн мэргэжил сурталчлага өдрөлийг зохион байгуулан урлагийн салбараар мэргэжлийн талаар төгсөгчдод мэдээлэл өгч харилцан ярилцлаа. Монголын урлагийн зөвлөл Америкийн нэгдсэн улс дахь Монголын урлагийн зөвлөл хамтран соёл урлагийн залуу манлайлагч тэтгэлэгт хөтөлбөрийг 6 дахь жилдээ зарлаж байна. Нийгмийн ба соёл урлагийн салбарын залуу манлайлагчдын чадварыг дээшлүүлэх, тэдгээрийн хамтын ажиллагааг өргөжүүлэх замаар соёл урлагийн тогтвортой хөгжлийг дэмжих зорилготой тус төслийн оролцогчид Эрдэнэ хотод ажиллаж, соёл урлагийн мэргэжил сурталчлах өдрөлгийг зохион байгууллаа. Өнгөрсөн амралтын өдөр хүүхэд залуучуудын театр зохион байгуулагдсан урлагаар аялцгаая соёл урлагийн мэргэжил сурталчлах өдрөлөгт ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангид төгсөж байгаа урлаг сонирхогч хүүхэд багчууд тус салбарт ажилладаг мэргэжилтнүүд хамрагдлаа. Ахлах ангид төгсөж байгаа 11 дугаар анги, 12 дугаар ангид төгсөж байгаа залуучуудад ерөн соёл урлагийн мэргэжил гэж жахам ямар мэргэжил байдаг юм бэ? Магадгүй хүн жүжигчин болъё, дуучин болъё, зураач болъё гэсэн энэхүү мэргэжлийг сонгосон залуучууд маш их олон байгаа. Эдгээр залуучуудад энэ мэргэжил бол ийм утга учиртай юм шүү, ийм үн цэнтэй юм шүү. Энэ мэргэжлийг та эзэмших юм бол цаашид ингэж амьдрах боломжтой, ингэж карьераа өсгөх боломжтой. Энэ мэргэжлийг сонгосноор таны амьдрал ямар давуу талтай гэдэг ч юм. Ер нь бол яг илүү соёл урлагийн мэргэжлийг бол сурталчлах талаасаа илүү ойлгуулах талаасаа бол энэхүү өдрөлгийг бол зохион байгуулж байгаа. Тэгээд манай залуу Монголын урлагийн зөвлөлийн дэргэдэх залуу манлайлагч залуу манлайлагч хөтөлбөр бол бид нар бол 9 дахь удаагийн оролцогч. Тэгээд яг энэ дотор бол соёл урлагийн мэргэжлнүүдээс гадна сэтгүүлч, зураач, дуучин гэж маш олон төрлийн мэргэжилтэй залуучууд бол байгаа. Тэгээд бид нар яагаад заавал Эрдэнэ хотыг сонгосон бэ гэхээр ер нь бол яг хотод бол ингээд иймэрхүү чиглэлийн мэргэжил сурталчлах өдрөлгүүд бол нэлээд болдог. За тэр дундаа хөдөө орон нутгийн гэдэг ч юм уу тийм ээ иймэрхүү залуучуудад илүү ойртё, илүү очио гэдэг үүднээс бол Эрдэнэ хотыг сонгоод тэгээ яг энд бол урлагаар аялцгаая. За соёл урлагийн мэргэжлийг сурталчлах зорилготой өдрөлгийг бол зохион байгуулж байгаамаа. Монголын урлагийн зөвлөлийн соёл урлагийн залуу манлайлал хөтөлбөрийн удирдагчаар Америкийн нэгдсэн улсын Денвер хотын Exclusive Solutions компани захирал Walter Jenkins ажиллаж, урлагаар олон улсын болон Монголын тэргүүлэх профессор зөвлөхүүд оролцдог байна. Хөтөлбөрийн хугацаанд манлайлал урлагийн маркетинг, менежмент, төсөл хэрхэн бичих, стратеги төлөвлөлт, засаглал, сан бүрдүүлэлт, төслийн хэрэгжүүлэлт зэрэг 10 төрлийн Монголын болон олон улсын мэргэжилтэн багш нарын сургалтанд хамрагдаж, нийгэм соёл урлагийн салбарын залуучуудтай танилцаж, мэдээлэл солилцох, хамтран ажиллах, өөрийн шинэлэг санаачлах бүхий төслийг хэрэгжүүлэх зөвлөгөө, санхүүгийн дэмжлэг мөн авдаг байна.
тус хөтөлбөрийн жилийн оролцогчид мэрэгжил сурталчлах, олон төрлийн ажил зохион байгуулалтын нэг нь урлагаар аялцгай соёл урлагийн мэрэгжил сурталчлах өдөрлөг байлаа. Энэ өдөрлөгт гэрэл зурагч намууны үзэсгэлэнг дэлгэж, уран баримлж, сэтгүүлч, маркетингийн менежер, хөгжим хүчгийн коллежийн багш зэрэг урлагийн мэрэгжилтнүүд иргэдтэй уулзалт хийж зөвлөгөө өглөө. Энэ ажил нь Монголын урлагийн зөвлөлийн 15 жилийн ойтой давхцаж байгаагаараа онцлог боллоо. Эрдэнэ төлбөрийн техникчүүдийн төлөөллүүд мод тарих ажлыг өнөөдөр эхлүүллээ. Сайн дураараа нэгдэн мод тарих ажилд хөдөлмөрийн аюул байдал, эрүүл ахуй, байгаль орчныг хамгаалах хэлтсийн хамт олон туслан мод тарих үйл ажиллагааг үргэлжлүүлж байна. Монгол улсынхаа хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулдаг дэлхийн шилдэг аж ахуйн нэгж Эрдэнэ төлбөрийн хамт олон бид уулуурхай нөхөн сэргээлт хаалт хөгжлийн менежментийг шатараатай хэрэгжүүлж ирсэн. Үүний нэг нь үйлдвэрийн дүүрэгт мод тарих ажил юм а. Эрдэнэ төлбөрийн ерөнхий захирал Эрдэнэ төлбөрийн байгаль орчныг хамгаалах хэлтсийн санаачлагаар үйлдвэрийн бүсэд ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, дүйцүүлэн хамгаалах, бичил цэцэрлэгт хүрээлэн бий болгох зорилгоор 2013 оны 8 дугаар сараас эхлэн ногоон төгөл төслийг эхлүүлсэн. 30 га талбайг хашаажуулан услagaаны бүрэн системийг суйрлуулсан тус талбайд Эрдэнэ төлбөрийн техникчийн ажилчид 20 гаруй төрлийн 13,000 гаруй модыг тариад байна. Энэ жилүүд нэг одоо яг энд бол бид бас 500-аар нөх ухаад бэлдлээ. Одоо дээрээс нь дахиад нэг 100 мод тарих ёстой. Тэр нь бол 95 жилийн ойн чуулганы хүрээнд явагдана. За биднес бол энэ бэлтгэл ажлын хүрээнд бол модны нүх бэлтгэх ажилд бол өдрийн илуурхай, баяжуулах фабрик, эрчим хүчний цэхүүд идэвхтэй оролцлоо. За өнөөдөр бол ингээд мод тарих ажил бол албан ёсоор эхэлж байна. Биднээс бас цагаарын нөхцөл байдлаар тааруулаад ингээд өнөөдөр бол нааш татаж эхэлж байгаа. Маргааш нөгөөдрөөс бол их үүтэр цас орох юм мэдээлэл байгаа учраас бас эндээ тохируулж биднес ажиллаа явуулж байна. За энэ ажилд бол одоогийн байдлаар энд хамгийн идэвхтэй одоо цагтаа цуглаад эхэлж байгаа цехүүд бол одоо манай эрсэцээ, спортын ордон, хямтааз энэ олон цехүүд одоо ирсэн байж байна. Өнөөдрөөс эхлэн үйлдвэрийн бүсэд 600 мод тарих ажил эхэллээ. Үйлдвэрийн техникчүүд өөрсдийн хүсэлтээр сайн дураараа нэгдэж эрүүл орчин бүрдүүлэх энэ үйл ажиллагаанд идэвхтэй хамрагдаж байна. Дэлхийн бүжгийн өдрийг тохиолдуулан амрын талбайд Эрдэнэ төлбөрийн болон Төвийн бүсийн аймагуудын бүжигчдийг хамтарсан бүжин наадын их наадмыг зохион байгууллаа. Мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авна. ЮНЕСКОгийн шийдвэрээр 1982 оноос эхлэн дэлхийн улс орнуудад бүжгийн өдрийг тэмдэглэж ирсэн төвхтэй 4-р сарын 29 бол Францын нэрт балетмейстер Жан Жорж Новери мэндэлсэн өдөр бөгөөд түүнийг дэлхийн орчин үеийн балетын эцэг хэмээн нэрлэдэг. Жан Жорж Новерийг бүжгийн онолж, бүжгийн урлагт хамгийн том өөрчлөлт хийсэн гавьяатан гэж дэлхийн урлаг судлаачид үнэлдэг учраас энэ өдрийг дэлхийд даяар тэмдэглэж иржээ. Тэрээр 1759 онд тайзны зураач, найруулагч, хөгжмийн зохиолч болон бүжигчдийн хамтын хөтөлмөрийн талаар бүжгийн жүжиг болон бүжгийн урлагт бичсэн захидал номоо нийтлүүлж байжээ. Энэ өдрийг Орхон аймгийн хэмжээнд өргөн цар хүрээтэй тэмдэглэн өнгөрүүлж Эрдэнэтийн бал 2017 Цэнгийн түвшийн уламжлалт 23 дугаар наадмын оролцогч 600 бүжигчин оюутсан 2017 бүжгийн спортын улсын өсвөрийн аврагч шалгаруулах тэмцээний оролцогч 150 бүжигчин өмнө говь, дунд говь, сэлэнг, төв, дархан уул Орхон аймгийн театр чуулгын 80 гаруй уран бүтээлч, хүүхдийн яргуу наадмын шилдэг оролцогч 90 бүжигч нийт 1000 бүжигчид чуулж бүжгийн спортыг иргэд олон нийтэд сурталчиллаа. Энэ үеэр Төвийн бүсийн аймгийн уран бүтээлчид харилцан туршлага солилцлоо. Эрдэнэ хотын маань залуучууд, хүүхдүүд маань бүжиг спортыг айгүй сайн хэрэглэдэг. Ер нь айгүй сайн байна гэж би хувьдаа дүгнж үзлээ. За тэгээд нээлтийн үйл ажиллагаа маань бас сайхан болж өндөрлөж байна. Ер нь бол Эрдэнэт Төв аймаг хоёр ижлэхэл юм байна. Манайх ихэд сая бүжгийнхаа наадмаар баяраараа 26-нд олон нийтийн ажиллагаатай албан байгууллагатай нэгдээд флаш моб тэгээд фрат алхаа хийсэн байгаа. Нээлтийн үйл ажиллагаанд Орхон аймгийн цэцэг дарга тэргүүтэй удирдлагууд Монголын бүжгийн спортын холбооны удирдлага, аймаг орон нутгийн бүжигчид тус салбарын алдаартнууд оролцлоо. Энэ үеэр зууны манлай бүжиг дэглэгч, ардын жүжигчин төрийн сойрхолд сэвжтийн дэглэлт Монгол бүжгийн чуулбараар Өмнө Говь аймгийн хөгжим бүжгийн театр, Дунд Говь аймгийн төв халахын дуулалт жүжигийн театр, Төв аймгийн Монгол турхтан, Сэлэнгийн долгио, Дархан хотын залуучууд Эрдэнэт дуугийн чуулгын бүжигчид мэдчилж үйл ажиллагааг нээлээ.
Бүжийн наадын их наадмыг зохион байгуулагчаар боловсрал соёл урлагийн газрын мэрэгжилтэн найруулагч Отгонбаатар, Монголын бүжгийн спортын төвийн бүсийн оюун холбооны ерөнхийлөгч Ганчулан, Монголын урлагийн ажилтны холбооны бүжгийн нийгэмлэгийн тэргүүн, Монгол улсын филармоны дарга, Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Даваасран, Монголын бүжгийн спортын холбооны ерөнхийлөгч Мөнгөн Хуйг нарын хүндтэй зочид нийт бүжигчдэд баярын мэндчилгээ дэвшүүллээ. Өнөөдөр бол гайхамшигтай өдөр байна. Дэлхийн бүжигчдийн баярын өдөр. Манай одоо яг Орхон аймаг зохион байгуулагддаг уламжилт одоо бүжгийн баалын өмнө болж байгаа аймаг онцлогтой. За олон аймаг орон нутгаас ирсэн энэ жил бас онцлогтой байна. Эрдэнэтийн бүжгийн наадамд 5 дугаар сарын 10-наас 15-ны хооронд Эрдэнэт хотод болж 800 бүжигчд оролцсон. За өнөөдөр бас оюут сум 2017 тэмцээнийг энэхүү том үйл ажиллагааны хүрээнд Монголын бүжгийн спортын холбоотой хамтран бэлдэж 400 бүжигчд өнөөдөр одоо өсвөрийн улсын аваргын тэмцээнд оролцож байна. Эдгээр бол анхудаа бас манай Монголын хамтлаг одоо мөн хамтлаг дэлхийн аварга шалралт тэмцээн дээр их шилдэг 6-аад багтаад улмаар 5 дугаар байранд орсон. Медаль дотон ойрхон төгсөн нь бол харагдж байгаа. Өөрөөр бид нэр яг энэ стандарт латины формашн төрөлдөр дэлхийн хэмжээнд нэлээ өсөлтөө өрсөж байгаа. Яг ч монголчууд. Зүгээр өшөө хийх зүйлсүүд байна. Тэгээд зөвхөн бүжгийн спорт гэхээр латин стандарт 10 бүжиг формашн гэж ойлгодог байсан. Өнөөдөр энэ сар хүрээнд хилээд Карибын бүжгүүд бүхлүүдийн ийм 4 бүжгээс бүрдсэн нэг төрөл бий болчлаа. Энэ болохоор салса одоо 1-р явдаг салса, 2-р явдаг салса, меренге, бачата гэх мэт одоо сүүлийн үе залуучууд сонирхож байгаа. Энэ нийтийн Латин Америкийн бүжгийн бүжгүүд өнөөдөр спортын бүжгүүд багтцсан байна. Дээрээс нь брик данс бид нар бүгдээр мэдж байгаа тийм. Брик данс өнөөдөр бүжгийн спортын төрөлд багчаад олимпийн арга хэмжээнүүд дээр өнөөдөр ороод ингэ явж байна. Өнөөдөр 2019 оны дэлхийн залуучуудын зуны олимпиад өнөөдөр бүжгийн спорт яг тэр брик данс орсон байж байна. Дэлхийн бүжгийн өдрийг тохиолдуулан бүжийн наадын их наадмын үеэр 10 клуб оюут сумын төлөө өрсөлдөө стандарт формашны төрөлд Монгол улсын бүжигчид дэлхийн хэмжээнд өрсөлдөхүүц хэмжээнд хүрчээ. Баярын үеэр бүжгийн спортыг олон нийтэд сурталчлахын зэрэгцээ бүжгийн спортын хөгжлийн талаар мэрэгжилтнүүд санал солилцсон юм а. Дашрамд дурдахад Монгол улсад бүжгийн спорт хөгжөөд 18 жил болж байна. Манай мэдээллийн хөтөлбөрөөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. Зуны мандат бүтээн байгуулалт дэлхийн шилдэг аж ахуйн Эрдэнэт үйлдвэрийн Эрдэнэт лицтэй хамт угаар хүндэт үзэгч тавгандаа баярлалаа. За мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн зочны ярилцлагын цаг маань эхлэхэд бэлэн болж байна. Энэ удаагийн зочноор Шагдрын утга мэлгийн нэмж технологийн сургуулийн захирал профессор Давааны манай студид төрөлцсөн. Манай танд орой мэнд хүргэж. За орой мэнд хүргье. Тэгэхээр технологийн сургуулийн үйл ажиллагааны талаар бас товчхон ярилцаж ярилцлага эхлэе. За тэгэхээр манай сургууль бас олон жил үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр дээд боловсролын хувьд бол бид бас нэлээд олон төгсгөөд. Тэгээ сүүлийн үед бол манай сургуульд одоо эсэлт их тааруухан болсон. Энэ бас янз бүрийн шалтгаантай байгаад байна. Дээр нь мэрэгжлийн сургалтын асуудлыг бид нэлээд бас түлхүү тавих гэсэн бодолтой байгаа. Өнөөдрийн бэлтгэж байгаа хүмүүсийн чанар чансаа, ажил эрхлэлтийн байдал тийм ч хангалттай биш байна гэж бид ингэж ойлгож байгаа маа. Тэгээд бид нэг хоёр бодлогын шинжлэлийн асуудлыг хөндөж тавихаар ойрын үед нэлээд томоохон арга хэмжээнүүдийг зохион байгуулах гэж ингэж бодж байна. Яагаад гэвэл удахгүй 12 дугаар анги Эрдэнэтийн хүүхдүүд маань төгснө. Тэгээ одоо сургуулиа сонгох хэрэг гарна. Тэгэхээр ч одоо хүүхдүүд байж та одоо энэ ээж аваасаа хурдан холдоод холхын явж сурыг. Болжвол гадаад явчих бол одоо хамгийн наадлаад Улаанбаатар явчих гэсэн юм бодолтой байж шүү дээ. Энэ одоо урсгалыг одоо яаж зогсоох вэ? Яаж энэ орон нутгатаа энэ сургалтын ажлыг хийдэг болох вэ? Эрдэнэтийн хүүхдүүд нь Эрдэнэтээ сухтаад явчихаачаад бид одоо хэнийг сурах вэ гэдэг асуудал гарч иж байна шүү дээ. Тэгээд би энэ телевиз үзэж байгаа нийт Орхон аймгийн иргэдтэй хандаж энэ Эрдэнэт үйлдвэр байна өнөөдөр бас тийм ч одоо сайхан одоо биш байна гэдгийг бол Монгол ард нь яриад шүү дээ. Одоо менежментийн тогтолцооны хүрээнд ич байна. Уулгоолог нөхцөл бас хүндэрч байна. Ер нь одоо энэ Эрдэнэтийн овооны өнгөч нь одоо өнгөтэй сайхан байсан. Өнөөдөр яаж энд өнгийг төрхийг хадгалах вэ? Илүү цааш нь хөгжихийн тухай биш одоо яаж хадгалах вэ? Яаж тогтвортой байлаа анх гэдэг тухай асуудал ярьж байна. Энэ үйлдвэрээ дагаад Эрдэнэт хотын маань асуудал бас тийм ч их сайхан биш. Харагдах магадгүй өндөр. Энийг одоо хин одоо энэ асуудлыг шийдэх вэ гэдэг асуудлыг би ярихыг хүсвэ. Энэ бол Эрдэнэтийн хүүхдүүд шийднэ.
Өнөөдөр одоо энэ сургууль төгсөж байгаа хүүхдүүд одоо өчигдөр төгссөн хүүхдүүд энэ эрдэнтийн асуудлыг шийдэх ёстой маа. Тэгэхээр энэ эрдэнтийн хүүхдүүд хэн санаа тавьж эдний одоо мундаг өндөр түвшний боловсролтой болох гэхэл эрдэнтийн сургууль санаа тавих ёстой. Болж таарч байгаа биз. Тэгвэл одоо манай энэ сургуулийг би одоо сайн аавтай гэж нэрлэдэг. Энэ бол эрдэнэт хүүхдүүд. Сайн ээжтэй гэдэг тэр одоо бид хөтөлбөрөөр хэрэгжүүлж байгаа шинжилгээ ухааны технологийн сургууль. Сайн хүний нэрээр нэрлэгдсэн гэж би ярих дуртай. Энэ бол шагдрын отгонгийн нэрмжит сургууль. Ингээ утгал манай сургууль бол одоо дэлхийн хэмжээний боловсролыг эрдэнэт хоттой энэ сургуульдаа өгөх юм боломж бол байна гэж үзэж байгаа. Бүгдийн чаддгүй хүмүүсд тал хагасын чаддаг. Өөрөөр хэлбэл килс сурах үйл явцыг энд хийж болж байна. Эхний одоо 1-2 жилийн одоо сургалтыг энэ сургууль дээр хийж болж байна. Өөрөөр хэлбэл шинжилгээ ухааны технологийн сургуулийн хамтрсан хөтөлбөрийг хэрэгжүүлэх. Дээр нь одоо Оросын одоо сургуулиудын хамтрсан хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх. Гэх мэтлэнгээр бусад сургуулиудын одоо хамтрсан хөтөлбөрийг сонирхож энийг одоо нутагшуулах талаар бодох. Тэгэхээр эхний зорилго бол хамтрсан хөтөлбөрийн тухай хамтын ажиллагааг мөн өндөр тавья. Энэ эрдэнтийн хүүхдүүд эрдэнэт хоттой байж байгаа, ээжээ явахад иргэд байж байгаа. За ээж аваасаа явъя гэж байгаа хүүхдүүд байж болно. Тэр хүүхдүүд оюутны байр засаж байгаа. Оюутны байран дээр чамдаамаа авч ирээ сургоо. За зарим хүүхдүүд одоо 3-4 дахь хөрс болчоос гэр бүл энтер болж байна. Бид гэр бүлтэй оюутан зориулсан юм оюутны байр бас бэлдэж байгаа. Тэгэхээр оюутны амьдрдаг, сурдаг тийм таатай нөхцөл орчин бүрдүүлээд өгөх юм бол бид бол ямар хөтөлбөрийг одоо авч яах юм боломж Канадын хөтөлбөрийг, тэр Америкийн хөтөлбөр, Германы хөтөлбөрийг авч явах юм боломжтой байна. Энэ таатай орчин бүрдүүлэх хэрэгтэй байна гэж үзэж байна. Тийм учраас би одоо Эрдэнэт хотын иргэдэд та бүхэн энэ эрдэнтийнхээ сургуультай анхаарал тавиач. Мундаг сайн хүүхдүүдийг одоо энэ эрдэнтийнхээ сургуульд исвэлээч. Тэр мундаг сайн төгссөн хүүхдүүд маань эрдэнтийн сургуульд исвэлээч гэсэн ийм одоо хүсэлтийг тавих гэж байна. За хоёр дахь миний ярих юм бол энэ сургууль маань өнөөдөр бас тийм бие даасан байдлыг бол хангахгүй болохгүй нэ. Яагаад гэвэл энэ эрдэнтүүдийн цех байхаар чинь сургуулийн байгууллага нэг л божихгүй байгаа. Бүхэл одоо эрх мэдэлд ингээд явсаар энэ бүхэл асуудлыг ерөнхий захирал шийддэг мэт болчиход энэ биш юм байна. Тийм учраас эрдэнтийн асуудлыг шийдэх гэж байгаа энэ эрдэмтэн оюунлаг оосох гэж байгаа энэ сургуулийн асуудлыг ойрхон одоо өдөрт зөвлөлийн төвшөнд одоо асуудлаа шийддэг. Ийм бие даасан байдалтай болохгүй нэгээд одоо энэ боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яамд материалын бүрдүүлэлт өгчөөд байж. Тэгвэл бид бол удахгүй бие даасан одоо хэлбэр рүүгээ нэлээд одоо шилжих болов гэсэн юм бодолтой байна шүү дээ. Одоо төгсөлт явагдах гэж байна, элсэлд авах гэж байна. Тэгэхээр Шагдрын отгонгийн нэмж технологийн сургуулиас төгсөж гарсан оюутнууд маань одоо аль салбар таана ажиллаж байна, амжилттай ажиллаж байгаа. Тэр төгсөлтийн талаар давчих юмс үзэгчтэй мэдээлэл өгүүлдэг. Тэгээ манай төгсөгчд одоо ер нь гайгүй ажиллаж байгаа шүү дээ. Оюут толгойд одоо тэр лавл миний мэдтэд баяжуулах фабрик ажиллаж байгаа хүмүүс нь одоо манай сургууль төгссөн залуучууд байдаг. Одоо миний шав одоо малгуучин гамбол тэгээд залуу баяжуулах фабрикийн дараагаар ажиллаж байна тийм үү. Манай сургуулийн одоо судалгааны лабораторид байсан зөндөө залуучууд одоо тийшээ очсон. Тэнд бол ажиллаж байна. Тэгэхээр Эрдэнэт төлөвлөрөл ингээд яваад орохоор чинь нийтлүүдийн өдөр талбай хашиж байгаа хүмүүсийн ч одоо 70-80% нь одоо манай сургуулийн шүү дээ. Тэгэхээр би энэ сургууль маань бас төгсөгч тэмчих мүүгүү байсан болоо да. Сүүлийн үе төгсөж байгаа хүмүүс маань бас ажил сайн олдохгүй гэсэн юм яриа. Нийт одоо сүүлийн 3-4 жилийн судалгаа хийгээд өснө 70% нь ажилтаа бусна ажилгүй байна гэсэн юм судалгаа гараад байгаа. Энэ бол муу юм. Тэгэхээр бидний сургуульд элсэж орсон бол энэ хүмүүст бол таат орчин бүрдүүлж байгаа бол бидний төгсөгчдөө ажлын байраа хангадаг ийм одоо бүтцийг бий болгоё гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл энэ Эрдэнэт хотод ба Монгол орон даяар одоо байгаа бизнесийн байгууллагуудтай одоо тийм холбоо тогтоогоод тэр оюутныг тэтгэмжийг одоо өгдөг, нэрмжил шагналуудыг бий болгодог. За тэгээд сураа төгссөн хойно ажилд авдаг. Ийм бүхэл бүтэн тогтолцоог бий болгохгүй бол зөвхөн суралцагчийг төгсгдөг ийм сургууль баймгүй байна. Ажилтаа амьдралдаа болгодог ийм сургууль баймаар байна гэж хэлмээр байна. Ажилтаа амьдралдаа орлоо. Тэгээд энэ тухайгаа бид бас зүгээр нэг хоосон ингээд телевизээр яриад байх бас бодит байдал бас уулз ярилцгаа 5 сарын 3-ны өдөр бид 5 цагаас энэ Эрдэнэт хот даяар одоо
найрамдлын талбай гэжсэн одоо Амрын талбайд бид тийм нээлттэй сургуулийн өдрийг одоо зохион байгуулж байгаа. За энэ өдрөөр одоо тэр сургууль төгссөн хүүхдүүд ирээрээ, ээж аав нь ирээрээ, багш нар нь ирээрээ. Тэгээд манай энэ өдрийн одоо ажил хэсгийг бий урьж байна. Их сайхан одоо өдөрлөг болох хэвээр. За Эрхүү хотоос нэг 19 хүн маргааш ирцгээе. За тэнд бол одоо Эрхүүгийн хуучин одоо политехникийн дээд сургуулийн одоо профессор багш нар хамтарсан хөтөлбөрийн одоо хэлбэрүүдийг судалчлаа. За хажууд нь бас тийм Калинэ гэдэг оюутны ансамбл ирж байгаа. Бас тийм тоглолтууд хийн. Манай сургуулийн оюутнуудын тоглолт болно. Ер нь бас тийм төм бүжигний бөм бүжигсний юм нэг өдөр байх юм болоо да. Бид сургуулийнхаа хажуугаас одоо амрын талбай хүртэл бас тийм жагсаал хийн. Манай оюутнууд төгсөгчөөд манай сургуулийн ажиллагчид жагсна. Тэгэхээр бас энэ арга хэмжээнд идэвхтэй сайн оролцохыг хүсэж байна. Тэгэхээр технологийн сургуулийн өдрийн зорилго ачлалууд нь юу юм? Энэ сургуулийн миний сая ярьсан энэ хоёр одоо бодлогын шин чанартай өөрчлөлт байна шүү дээ. Энийг одоо Эрдэнэтийн одоо иргэд ард түмэнд хүргэх ийм зорилготой юм аа. Энэ сургуульд таны хөөхд та сурах одоо тийм таатай орчин бид нар бүрдүүлэх гэж байна. Энэ орчинд одоо суралцаач. Эрдэнэтийн хүүхдүүд Эрдэнэтийн асуудлыг шийднэ. Эрдэнэтийн ирээдүй бол Эрдэнэтийн хүүхдүүдийн гарт байна. Эрдэнэтийн үйлдвэрийн маань хөгжил Эрдэнэтийн хүүхдүүдийн гарт байна. Тийм болохоор Эрдэнэтийн хүүхдийн төлөө санаа тавьдаг тэр байгууллага нь Эрдэнэтийн сургууль байна л гэж хэлэх гээд байгаа юм. Шагдрын Отгомлын технологийн сургуулийн босоо оноо ямар оноо хэдэн оноотой байх нь вэ? За манай сургуулийн оноо бол шинжлэх ухааны технологийн сургуулийн одоо дундаж оноос яахан дээгүүр байгаа. 50 оноогаар дээгүүр. Өөрөөр хэлбэл шүтээчийн оноо бол 450 байхад манай сургуулийн оноо бол 500 байх. Яагаад? Тэгэхээр манай сургуульд бол тэр орчин бол одоо өндөр түвшинд одоо бэлтгэнэ гэж л ингэж ойлгох хэрэгтэй. Бид бол арай одоо илүү одоо нийгмийн хариуцлагатай байна гэж л өөрсдөө. Босоо оноо өндөр байх тусам нийгмийн хариуцлага. Мундаг оюутнууд хэлсэн. Мундаг оюутнууд мундаг шаардлага тавина. Тэр мундаг шаардлагыг биелүүлж бид бол мундаг ажиллана л гэж байна. Технологийн сургуульд суралцж байгаа хүүхдүүд маань тэтгэмж авдаг тийм ээ. Хөнгөлөлтөө энэ талын одоо Монгол улсад одоо хэрэгжиж одоо үйл ажиллагаа хийж байгаа бүхэл сан бол манай сургуульд бол хамаатай. Манай бол магадлалыг тэмдэглэсэн дээд сургууль учраас манай сургуулийн оюутнууд бүхэл төрлийн тэтгэлгийг авах юм боломжтой. Дээр нь нэмээд Эрдэнэт үйлдвэрийн нэрмжит тэтгэлэг гэж байдаг. Шагдрын Отгомлын нэрмжит тэтгэлэг гэж байдаг. Энэ тэтгэлгүүдийг авна. Би хэлдээ сая. Манай сургуулийн төгсөгч болгоно ажилтаа болох. 100% ажилтаа болохын төлөө бид ажиллана. Ер нь энэ суралцах үйл явц гэдгийг чинь одоо нэг 4 янзаар суралцдаг юм байна шүү дээ. Эхнийх нь одоо суралцахын тулд суралцдаг юм байна. Хоёр дахь нь болохоор одоо нэг хийхийн төлөө суралцдаг, ажил хийхийн төлөө. Гурав дахь нь одоо амьдралын төлөө суралцдаг юм, амьдрал суралцдаг юм байна. Дөрөв дахь нь хамтарч ажиллахын төлөө суралцдаг юм байна. Тэгээ саяхан бид одоо сургууль даяараа хэлцүүлэх хийгээд боловсролын тухай дахин нэрвцүүлэн бодох нь гэдэг нэг ном ЮНЕСКО-гаас гаргасан байна. Манай Бадарч багш тэрнийг одоо орчуулсан байна. Тэгээ энэ номыг одоо бид бүр хамт олноороо судалж байгаа. Энэ боловсролын тухай бидний эргэцүүлж бодохгүй бид энэ хаашаа яваад байсан бэ гэдэг асуудал өнөөдөр Монголд энэ бол маш чухал асуудал гэж ойлгож байгаа. Бид яах гэж хүүхдээ сургууль өгөөд исэн. Өнөөдөр сурж баахан мөнгөний аваад хонийн одоо заргуулад ингээд алга хийцсэн юм хүүхэд маань ажил олдохгүй байна гэдэгт дахин үргэлжлүүлэн хижээлгээд байдаг юм юу гэсэн үг вэ? Энэ сургуулиуд яагаад хариуцлах хүлээхгүй байна? Яагаад энэ нийгмийн өмнө хариуцлах хүлээхгүй байна гэдэг л асуудал үүсч байна. Тэгэхээр энэ сургууль гэдэг бол нийгэмд үйлчилдэг тийм субъект. Нийгэмд үйлчилдэг. Нийгэм гэдэг бол энэ сайн сайхан амьдарч байгаа ард иргэдийг хэлнэ. Тийм учраас бид бол ажилтаа болгохын тулд, амьдралтай болгохын төлөө одоо оюутныг одоо сургадаг болно манай сургууль. Өөрөөр хэлбэл сая миний хэлсний 4 зүйл дөрвөлөнд нь сургадаг болгож болохгүй бол болохгүй. Бид бол боловсролын талаар эргэцүүлж бодохгүй болохгүй болсон байна. Дахин эргэцүүлж бодохгүй болохгүй болсон байна гэж хэлж байна. Технологийн сургуулийн гадаад харилцаа.
За гадаад харилцааны тухайд бид хамгийн түрүүнд бид Орос руу хандж байгаа. Хуучин холбоотой байсан. Манай одоо хэлний бэлтгэл нь байсан, хамтарсан хөтөлбөрийг хэрэгжүүлж байсан. Энэ сургуулиудтайгаа эхэлж. Ирэх үл ойрхон байж богоон цугаар нэг хоноод ороод ирж байна. Машинаар нэг өдөр явхад хүрээд ирж байна. Тэгэхээр энэ сургуультай дараа нь бид Уралын федеральны их сургууль гэж байдаг. Тэр сургуультай бид зөвхөн металлургийн мэргэжлэр бас хамтарч ажлын судалгаа хийсэн юм бодолтой саяхан санамжиж байгуулсан байгаа. Энэ сургуулийн хүмүүс бас ирэх байх өдрүүдэд. За дээр нь Воронежийн их сургуультай гэрээ хийсэн байгаа. Тэр одоо сургууль бас тийм агсан төвчний одоо баруун Европ тал руугаа нэлээд хазаасан юм өндөр одоо хөгжилтэй тийм сургууль байдгийн байна. Тэр сургуулийн одоо тэр сургуулийн сайн зүйлүүдийг бид бас нутагшуулах шаардлага байна. За дээр нь Америк нэгдсэн улсын өмнөд Дахиатагийн сургуультай бид ийм шипийн холбоо бас хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлэх талаар одоо ярилцж тохиролцоонд хүрэх гэж оролдож байна. За Канадын Бритиш Колумбийн их сургуультай холбоо тогтоосон байгаа. Одоо анхан шатны одоо хилцээр хийцсэн байж байна. За Хятадын одоо зарим сургуультай ер нь энэ ойрхон шүтттэйгээ ойрхон ажиллая. Гэсэн ийм одоо гадаад харилцааны бодлогыг баримталж ажиллаж байна да. Тэгэхээр одоо энэ 5 сарын 3 зохион байгуулалт технологийн сургуулийн өдрөөр оюутан хэлсүүлэгч гэдэг юм тийм ахлах сургуульдаа одоо сурагчдыг хэлсүүлэх ийм үйл ажиллагаанууд явах бүртгэлийн үйл ажиллагаа ч юм. Тэгэхээр бид бол энэ мундаг одоо сурлагатай олимпиадад төрүүлсэн тийм ээ. Ийм амжилт үзүүлсэн. Тэгээ сургууль хамт олноосоо нэлээд өндөр түвшний амжилттай байгаа хүүхдүүдэд урилга өгж байгаа. Өөрөөр хэлбэл ерөнхий улсын сургууль төгсөлтийн одоо шалгалтыг одоо харгалзахгүйгээр бид урилга өгж байгаа. Тэ. Нэг. Хоёрдугаарт бид энэ олимпиадад төрүүлсэн тодорхой одоо амжилт үзүүлсэн хүүхдүүдэд хөнгөлт үзүүлж байгаа. Сургалтын төлбөрийг хөнгөлт үзүүлж байгаа. За мөн урлаг соёлын одоо тийм бас онцгой давьяастай бас сурлага нь гайгүй сайн ийм хүүхдүүд байж дээ. Эдэнд бас бид бас тийм тодорхой хөнгөлтүүдийг үзүүлэх урилга өгөх юм одоо бодлогыг баримталж байгаа. Ер нь оюутанд эсвэлнэ гэдэг чинь энэ сургалтын үйл явцыг бизнес гэж ойлгохдоо энэ бол орчин юм аа. Тэр сайн оюутан та хэлцүүлж чадна тэр хэмжээнд л сурна шүү дээ. Тэр сургалтын таатай орчин хичнээн мундаг бүрдүүлээд нөгөө оюутан маань сахилахгүй хүмүүжил туулах чадварг бол энэ бол зөвөр эсэл ус асахтаа дийлхэн болно шүү дээ. Тийм учраас бид эсэлтэнд маш их анхаарч байгаа. Эрдэнтийн хамгийн мундаг хүүхдүүдийг бид л эсвэлэх юм бодлоо. Ийм нөхцөлийг бид тавьж байгаа. 5 сарын 3-нд одоо ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаарнд анги төгсөж байгаа төгсөгч хүүхдүүдтэй бол эцэгчүүдтэй уулзалт хийх. Тий. Бид бол ингээд тэнхэм одоо энэ сургалтын нэг жолны тоогоор ингээд палатг барьж байгаа. Тэр палатгын дотор одоо бүхэл одоо тэр сургалтын процессын тухай одоо үзүүлэх таниулах материалуудаа тавиад сургуулийн тухай танилцуулна. Тэр манад эцэг гэж байгаа манай сургуулийг сонирхож байгаа хүүхдүүдийн асуултанд хариулна. Ээж аавын асуултанд хариулна. Ийм л одоо процесс явагдана да. Тийм учраас би өрөөд байгаа. Хажуугаар нь бас хөөрхөн дуу хөгжим явнаа. Бас эрхүүгээс оюутны одоо калинегээд хамтлаг ирж бидэнд бас дэмжлэг үзүүлж байна. Технологийн сургуулиас ч бас сая Монгол Авиас нэвтрүүлэгт төрүүлсэн Инкерд маань технологийн сургууль сурдаг. Тийм ээ. Инкерд маань бас мэдээж одоо айдууныхаа мэндийг өргөжүүлж эрдэмтчүүдтэйгээ мэдлэх баг. Тэгнь. Тэгэхээр манай сургуулийн бас нэг онцлог бол энэ үйлдвэрийн одоо үүсгэн байгуулсан сургууль учраас аав маань одоо эрдэмтүүд гэдэг шүү дээ. Манай сургуулийн оюутнуудад одоо хөгжих, тэг урлаг, уран сайхан спортын талаар хөгжих боломж авах их байгаа маа. Өөр спортын ордонд бидэнд бол шууд харилцаа. Энэ урхаачин соёлын ордон одоо шууд харилцаа. Одоо танаа телевизээр хүртэл одоо би ингээд зүгээр мөнгө төлөөгүй шүү дээ. Энэ бол агуу боломж юм аа. Энэ сайн аав юм аа, буюу юм аа. Эрдэнтийн ногооны буюу юм байна гэж ойлгох хэрэгтэй. Тэгээ одоо энэ хэрдэн байна. Энэ буюуг дагаад одоо хөгжсөн. Тэгээ одоо Монголд одоо мундаг төгссөн. Тэгээ авиаслаг монголчууд төрүүлсэн. Одоо 100 сая төгрөг хожсон. Тэгээ өнөөдөр бол зүгээр манай сургуулийн хүн биш Монголын хүн болчиход явж байгаа шүү дээ. Тэр хүнээр дуулуулсан тул би одоо нэг тодорхой одоо тэр компаниас зөвшөөрөл авч одоо ингэж одоо дуулуулж байгаа шүү дээ. Тэгээд 5 сарын 3-ны арга хэмжээнд бол Инкерд нь бол мэдээж тоолно.
За баярлалаа. Бидний урилга хэлбэрч хүрэлцээрж 5 сарын 3 зохион болгох үйл ажиллагааны талаар болон технологийн сургуулийн үйл ажиллагааны талаар товчхон мэдээлэл өгсөн танд болон танаа хамт олон талархал илэрхийлье. За баярлалаа. Эрдэнтийнхээ иргэдэг 12 дугаар төгсөж байгаа хүүхдүүдэд авъя. 5 сарын 3-нд 5 цагаас. 17 цагаас тийм ээ. За баярлалаа гэдэг хүмүүст үзэгчтэй. Энэ өдрийн зочны ярилцлагаар технологийн сургуулийн захирал профессор Даваны оролцлоо. Бид хүнтэй хамтдаа үзэгч таагүнд баярлалаа. Мэдээлэл хөтөлбөр үргэлжилж байна. Зочин сэтгүүлчээр та баярлалаа. Одоо та хүргэлжлүүлэн улс орн болон дэлхийд дахин дурсан онцлог үйл явдлын талаарх мэдээллийг цахим утаснаас бэлтгэснийг хүлээн авна. Гадны ажиглагчид ерөнхийлөгчийн сонгуулийг ажиглана. Европын хэвлэл байдлын хамтын ажиллагааны байгууллагын ардчилсан институт хүний эрхийн албаны сонгуулийн ажиглалтын өөрчлөлтсөн судалгааны баг 2017 оны 2 дугаар сарын 21-ээс 24-ний өдрүүдэд Улаанбаатар хотод ажилласан тухай тайлангаа энэ 4 дугаар сарын 25-ны өдөр ирүүлсэн байна. Уг тайланда Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны ээлжид сонгуулийн үйл ажиллагааг өргөн бүртгүүлнтэйгээр урт хугацаагаар ажиглана гэдгээд өртсөн байна. Ингэснээр Монгол Улсын сонгуулийн үйл ажиллагаанд итгэх олон нийтийн болон гадаадын улс орнуудын итгэлийг нэмэгдүүлэх, цаашид сонгуулийн үйл ажиллагааг улам боловсронгуйлган сайжруулахад Европын хэвлэл байдлын хамтын ажиллагааны байгууллагын ардчилсан институт хүний эрхийн албаны үнэлгээ зөвлөмж нь хувь нэмрээ оруулна гэж үзэж байгаа юм байна. Нэгдүгээр ангид зөвхөн 2011 оны хүүхдүүдийг бүртгэн. Нийслэлийн төрийн ба төрийн бус өмчийн ерөнхий боловсролын сургуулийн 2017-оос 2018 оны хичээлийн жилийн 1-р ангийн эсэлтийг 2017 оны 4-р сарын 26-наас 5-р сарын 15-ныг дуустал зохион байгуулж байна. Бүртгэлийг зөвхөн ажлын өдөр ажлын цагаар хийн гэдгийг нийслэлийн боловсролын газраас мэдээлж байна. 1-р ангид 2011 оны 1-р сарын 1-ээс 2011 оны 12 дугаар сарын 31-ний дуустал хугацаанд төрсэн бүх хүүхдийг элсүүлнэ. 5 настай буюу 2012 оны 1-р сарын 1-ээс хойш төрсэн хүүхдүүдийг бүртгэхгүй юм байна. Хамран сурах таргийн хүүхдүүдийг ямар нэг элсэлтийн шалгалтгүйгээр бүртгэж элсүүлэх бөгөөд элсэгчдээс бүртгэлийн хураамж бусад төлбөр авахгүй юм байна. Хөвсгөл нур орчинд ариун цэврийн байгууламж барина. Байгаль орчин аялал жуулчлалын яам Азийн хөгжлийн банк хамтран ядуурлыг бууруулах Японы сангийн боцлоггүй тусламжаар Хөвсгөл нуурын байгалийн цогцлборт газрын орчны бүсийн иргэдийн амжиргааг дэмжих, тогтвортой аялал жуулчлалыг хөгжүүлэх нэгдсэн төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Төслийн хүрээнд Хөвсгөл нуур орчинд байгаль орчин дээлтэй гойрын аргын загварын ариун цэврийн байгууламжийг байгуулахар болсон байна. Шинэ хог хаягдлын олон улсын мэрэгжилтэн Фиоро Донати загвар ариун цэврийн байгууламжийн зураг төслийг боловсруулж технологийн 4 шийдлийг байгаль орчин аялал жуулчлалын яамны тусгай хамгаалтын нутгийн удирдлагын газар цэвэр технологи хөрөнгө оруулалт үйлдвэрлэлийн хэлцээг холбогдох албаны хүмүүс танилцуулсан байна. Манай бөхчүүд нутгийн дэвжээний өнгөтэй одтой барилдлаа. Монголын Офин 2017 олон улсын тэмцээн 4-р сарын 29-ноос 30-ны өдрүүдэд буян тухай спорт ордонд боллоо. 7 дахь удаагийн тэмцээнд Монгол, Канада, Оросын холбооны улс, Казахстан, Венесуэл, Богд найрамдах Хятад улс, Богд найрамдах Солонгос улс гэсэн 7 орны 182 тамирчин, эрэгтэй 107, эмэгтэй 75, эрэгтэй эмэгтэй тус бүр 800-д хүчүүлсэн байна. Манай улсаас эрэгтэйчүүдийн 57 кг-ийн хэмжээнд гавьяа тамирчин Бих баяр, 61 кг-д олон улсын хэмжээний мастер Пүрв тулга, 74-т Гомбод орж 86-д гавьяа тамирчин Өнөр бат, эмэгтэйчүүдийн 53 кг-д олон улсын хэмжээний мастер Отхон жаргал, 55 кг-д даваа чимэг, 58 кг-д ган туяа, 60 кг-д бацсаг, 63-т орхон, 69-т төмөн цэцэг нар жин тус бүртээ аваргалсан байна. Японы засгийн газар Оросын холбооны улсаас импортлдог газрын тос байгалыг хийн хэмжээг нэмэгдүүлэх хүсэлтэйг илэрхийлсэн байна. Ингэснээр Японоос ойрхон орнуудоос импортоос хэд хамааралтай байдлаас гарах талаар Японы эдийн засаг худалдаа аж үйлдвэрийн сайд мэдгдсэн байна. Тэрээр Японоос газрын тос байгалыг хийн дийлэх хувийг ойрхон орнуудоос худалдаж авдаг. Ойрхон орнуудын импортоос хэд хамааралтай байх нь бидний санааг зовоож байна. Учир нь импортын энэхүү зам нь аюултай бөгөөд геополитикийн асуудалтай. Хойд зүгээс буюу Оросын холбооны улсаас эрчим хүч авах замыг бий болгох нь бидний хувьд маш том ач холбогдолтой. Энэ нь манай улсын эрчим хүчний аюулгүй байдлын хувьд маш чухал юм хэмээн мэдгдсэн байна.
Италийн хөл бөмбөгийн лигт арьсангөр ялгуурсан хэрэг гарлаа. Италийн хөл бөмбөгийн лигт талбай дээр тоглож байгаа тамирчныг арьсангөр ялгуурсан хэрэг гарсан байна. Энэ удаа Пескара клуб Кальярагийн талбайд зочилсон тоглолтын үеэр талбай эзэн баг болох Кальярагийн дэмжигчид тоглолтын турш арьсангөр ялгуурсан дуудуулж үүнийг Пескарагийн хагас хамгаалагч Сали Монтари тэсч чадсангүй талбайг орхисон байна. Тэрээр тоглолт дуусгаас өмнө талбайг орхин бага 10 хүнтэй үлдээхээс өмнө шүүгчдэр очин энэ тухай тайлбарлаж тоглолтыг зогсоох тусламж хүссэн боловч шүүгч түүний хариуд ямар ч тийм өнгө аястаа сонсогдохгүй байгаагаа хэлж Монтаред шархууц өгсөн байна. Ингээд арга ядсан Сали Монтари тоглолтыг орхин цэнгэлтгэс гарчээ. Тэрээр цэнгэлтгэс гарахаас өмнө өөрийнхөө гарыг өндөрт өргөн гарлуугаа за талбай эзэн багийн хөгжүүн дэмжигчд рүү энэ миний арьсны өнгө хэмээн маш чангаар хашгирч байсан байна. Мэдээллийн хөтөлбөрөөр төгсгөлдөө хотуудын ойрын 3 хоногийн цагаагаар мэдээ арилжааны банкудаас ирүүлсэн валютын ханшийн мэдээллийг хүргэе. Эрх үзэгчтэй. Эрдэнэ телевизийн даваа гарагийн орой мэдээллийн хөтөлбөр үгээр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. Та бүхний маргааш ажилд амжилт хүсье. Баяртай үзэгчтэй.